Монгол удам судран гутаагаагүй моринд хайртай миний аав намай багад дандан эрэлд явдгийн нарийн нууцыг даанч ойлгоогүй явж даа. Орчлонгийн уужмыг хөмчих гэсэн юм шиг нахилцсан урт хусан ургаан гажир дэлхийн жайд тулан өргөчөө мориндон алга хүхэн мордож алсыг зордог байсан яасан ч сайхан байлаа. Чухам юу ирдэг бол оо? Үргэлж л хол явах юм аа. Аль эсэвгүүд юугаа алдсан бол оо? Удаж удаад л ирдэг нэ гэж би унаган бага насандаа хачирхаж бодоод л нэг мэдэхэд өвлийн өндөр болчихсон мөн тэгээд аавын кан араас түнээ тэрх мөнхийн эрэлд мордох мөрөөдөлд дүрэлздэг байлаа. Адуу найхан төвөргөн унтсан талыг сэрээж ундарсан усыг чалгиулж байсан миний аав эрлээсээ эргэж ирэх шиг жаргал надад өөр байгаагүй. Хорвоогийн сониныг надад хэлэх, намайг юу нэгийг мэдүүлэх гэж надад л газар усаа өмчлүүлэх гэж өөр бас хэчнээн юм таниулах гэж аав минь үнэ мөнхийн өчс төгсгөлгүй эрэлдээ явдаг л байж даа. Ингэж би эхэлж ухаарсан. Шаргал бүрийгээр аль эсвэл үүрийн харайгаар аав минь дандаа л талын дунд шилийн оройд тавтайхан завлан сууж юу нэгийг нам сэтгэн дурандаж суудаг нь сонин. Тэгэхдээ надыг урд өвөг чинь холын аянд гал шарга мориныхон эрэлд явсан ахиж ирээгүй сандаа хөөрхий гэж санаа алдаж ярьсныг мартаж ерөөсөн чадахгүй юм аа. Өвгийн гал шарга морь одоо бодвол хаа явсан бол оо? Голомтынх нь эрдэнийн хөлөг нь байсан билүү дээ. Гал шарга морино удам тасраагүйч аавын минь надад дэндүү цөөхөржээ. Монгол айлын гадаа морьтой юм бол мөнх хөх тэнгэрт нартай байна гэсэн үг шүү дээ, хүү минь гэж нэг өдөр надад зөөлхөн хүнэм дуунаар захисан байгаа юм аа. Эрэлд явсан аав минь эргэж ирээгүй энсрэхдээ араас нь би тэр л зүг уруу тэр л мөр сургаар нь явж байна гэж хар даран зүүдэлдэг байсан. Намуухан дуутай үг цоонтой аав минь хүү минь ээ. Холыг л боддог юм шүү дээ. Эр хүн гэдэг чинь гэж надад нэг цагаан саарал морь өвлж өгсөн билээ. Аавын минь эрэл төгсгөлгүй юм даа. Тэгэхэд харин миний эрэл хэзээ эхлэхийг хэн мэднэ вэ гэж заримдаа атаархал, вайтгар, бачимдлын дунд би зэвдэг. Аавын минь ээтэн хоншоортой хулгаар гутал дэндүү түргэн элдэг байлаа. Ээжийн үйл аядал ч барагддаггүй байлаа. Аавынхаа насан баярт гутлаас өөр бэлэг би хүргэж чадаагүй. Аавын минь зам булган хурайлдаг ч юм уу, жаргалын нар хөтөлдөг ч юм уу. Миний аав дандаа л эрэлд явдаг юм аа хөөрхий. Ааваа удамлаж би эрэлд явна. Аав минь өвгийг дагаж эрэлд явж эхэлсэн маргашгүй. Энэ эрэл Монголын эрэл, энэ эрэл яжуур соёлын өчс төгсгөлгүй эрэл байж таарна. Эрэл, эрэл, эрлээ гэж энэ л эрнэ. Амин сүнсэж байв уу? Адуунд хайртай, эрд дуртай миний аав говь талынхаа нар салхинд ивээгдэн Сартаг уулсынхаа сүрлэг оройдыг ширтэн ширтэн цал буурал болсон тэнгэрэл ухсаанаа хойч байна маа. Тэр тусмаа хөдөө талын холын ухаанаа оргилын оргил байна маа. Би өсөн өндийх тутам аав минь өтөлдөг хорвоогийн сайхан жим хэзээ ч эгших тасрахгүй байгаасай. Аав минь үнэ мөнхийн эрэлчин юм аа.